Сайн бацхан үзэгчдээ явлаа ирлийн нэвтрүүлгийн энэ удаагийн дугаард Дунд Говь аймгийн Хулд сумын Тэмээчин Бямбагийн Ханд гэдэг бүсгүүтэй бид нар ярилцгаар урьж ирүүлээд байна. За хандаа сайн уу дэрүү? Сайн явж ирлээ. За явлаа ирлийн нэвтрүүлэгт мань баг анх удаага малч орж байгаа. Тийм тэгээд өөрөө сая бүгд найрамдахын итгэг усаа зохиогцсон олон улсын хуралд оролцоод ирсэн шүү дээ. Яг энэ хуралд оролцох нь гэдэг одоо мэдээг яаж хүлээж авсан бэ? За хамгийн анх би 23 оны 6-р сард манайд одоо Оксфордын их сургуулийн багш нар мөн одоо судлаач нар бид манайд ирсэн. За тэд нар одоо биднийг одоо ямар гоё тэмээгээ маалгалт юм бэ гэд бишэрж ирсэн. Тийм тэгээд тэр бас одоо хандаа 23 онд олон улсын тэмээний жилд болно чи оролцох уу гэдгсэн анх хэлжсэн. Тэгээд би ямар гоё юм тэгэл да гэд баяртай хүлээж авчихсан. Тэгээ яг ингээд надад урилга ирнэ гэж би бас төсөөлж байгаагүй. Тэгээд 23 оны 11-р сард надад хамгийн анх урилга ирээд энэ оролд оролцох болсон байгаа. Манай үзэгчид гайхаж магадгүй л да. Тэмээчин бүсгүй хаана ямар зорилгоор ямар хуралд оролцоод ирвэ гэд. Аха. Би нөгөө малчин хүн гэхээр байгаль дэлхийдээ тий хамаагүй гэсэн үг биш. Байгальд ээлтэй байх юмсан байгалийгээ хамгаалах юмсан бас энэ тэмээчин хүний хувьд одоо тэмээг тойрсон алан асуудалд бас оролцоотой байхсан гэж дотроо их олон жил боддог байсан та. За энэ тэг улсад болсон олон улсын тэмээний анхдугаар хурал болсон. Хатагтай ESM ноён Хаанват гээд хүмүүс байгаа. LPPS гэсэн байгууллага одоо дагнан хариуцаад явдаг юм хүмүүс байна. ESE болон яг герман аймагтай. Тэгээ тэр энтэг усад очоод хамгийн анх тэмээ гэдэг амтныг хайлаад маш их хайрлаа тэр амтан дурлаад. За тэгээ тэр LPPS гэсэн байгууллагыг байгуулсан байгаа. Тэмээг хамгаална, мөн малчтыг одоо улс төр тэг төрийн бодлого хийдэг хүмүүстэй холбоод тэг тэмээ хамгаалах талаар мөн одоо тэмээчдийн тэр сүм бүтээтгүнийг үн төргөх тэр тал дээр маш олон ажлыг хийсэн байна. За тэгээд тэр байгууллага олон улсын хэмжээнд одоо энэ тэмээг 24 оны тэмээний жил энэ тэмээний жилийн хүрээнд одоо анхны хурал гэдгээр онцлогтой. За тэгээд тухайн улс орнууд тэмээг хэрхэн маалгалж байна? Тэмээчдэд ямар тулгамдаж буй асуудлууд байна? Дэлхийн нийтээр юу хийхийг зорж байна? Бид тэмээчдэд одоо тэмээчдийн онцлог юу байна? Хоошид юу хийхийг зорж байна? Энэ талаар ингээд санал солилцоод туршлах хуваалцаад ингээд урайлга гаргасан байгаа. Тавл ингээ хөдөө мал дээр үйжсэн. Тэгээд гинт олон улсын хурлд энтгэгт болохоор л оролцох урилга хүлээж авсан. Энэ урилгыг хэн үргэж ирэв? Энэ урилгыг тэр ESE гээд эмэгтэй юм Сабини Ханват гэсэн энэ байгууллагын хүмүүс хага. Тэр хүмүүс урилга онлайнаар илгээгээд тэгээд хүлээж авсан. Хүлээж авсан. Мөн одоо миний дээр Оксфордын их сургуулийн багш Ариул Ахиорн гээд нэг гайхалтай охин байдаг. Тэр Монгол улсын одоо бэлчээрийн мал аж ахуйг одоо маш их дэлхийн нийтэд сурталчилдаг. Тэр одоо манай бэлчээрийн мал аж ахуйн онцлогийг одоо ямар гайхалтай мал аж ахуй байд юм бэ гэдгийг дандаа олон нийтэд ярьж авдаг юм гайхалтай охин байдаг. Өөрөөр хэлбэл тэмээний аж ахуй эрхлэгч болон тэмээг хамгаалах олон улсын төрийн бүс байгууллага юм биш үү? Тийм. За хурал нь хитнэс хитний хооронд болов. Хотод болов. За энтхэг улсын одоо Ражистан мужийн Садри хотод болсон 24 оны 1 сарын 5-аас 10-ны хооронд болсон одоо олон улсын тэмээний жил эхэлж байна. Тэгээ анхдахар хурал болж байгаа гэдгээрээ маш онцлог байна. Та анхудаа хэлийн дэс салах уу? Тэглээ бүх зүйл анхны хойлоо. За ягаад энэ улсыг энэ хотыг сонгож тэмээний тухай олон улсын хурлыг зохион байгуулсан юм бол? За тэр ESE гээд эмэгтэй Ханват тэр байгууллага маш их санаачлагтай ажиллаж байна. А тэр хүмүүс тэмээг хамгаалах тэмээний малчдын онцлогийн талаар мөн одоо тэр энтэг тэмээчдийн эрх ашиг хамгаалах тэр тэмээний бэлчээрийг хамгаалах маш олон ажлууд хийж байна. Тэр байгууллагаас одоо олон улсын одоо тэмээг хамгаалах тэмээний талаар ажил хийдэг хүмүүс үлгэр жишээ аваад авах ёстой юм байна гэж би харсан. Тэр маш өөртнөө санаачлахтай байна. Энэ хуралд хэдэн орны хичнээн төлөөлөгч оролцсон байна? За энэ хуралд энтэг Кен Монголын тэмээчин мөн одоо
олон орны судлаачид одоо Араби нэгдсэн Эмират улс, Америк улс, Америк нэгдсэн улс, Англи, за мөн тэмээдээ бусад улс орны судлаачид тэмээнд хайртай бүхий л хүмүүс онлайнаар оролцлоо да. Та бас ихтгэл тавьсан. Тийм би байгаль дэлтэй амтныг сонгоод байгаль дэлтэй малчин байх нь гэдэг сэтгэвэр ихтгэлээ тавьсан байгаа. За тэгсэн чи олон нийт яаж хүлээж авав? За маш гоё хүлээж авсан. Тэр тэмээний хуралд оролцож байгаа хүмүүс нэг тэр тэмээ бол байгальд маш ээлтэй амтын юм а гэдэг тэр хүм болгон одоо санал нэгтэй байна. Танах ер нь хичнээн толгой тэмээ тэм бэ? За манайх одоо 200 гарын толгой тэмээг дагнан маллаж байна. Бид одоо 2017 оноос хойш тэмээг дагнан маллаад явж байгаа юм тэмээчин анхдагч говийн малчин өрхүүдийн нэг байна. 200 толгой гэдэг чинь бас харьцангуй олон байна тий. Тийм манай говьд бас тэмээ харьцангуй олон л доо. Манай одоо улсын нийт тэмээний 80 гаруй хувь нь говьдо байна. За тэрнээс одоо хэдний яг ямар ямар ашиг аваад сүү цагаан идээ бусад нөгөө нэг түүхэн идээ яаж боловсруулаад ашиг шимийг хүртэж гин үү? За сая би хуралд оролцож байхдаа одоо малчдаараа их бархад исэн. За манай Монгол орон тэмээний одоо сүүн бүтээгдэхүүн нөө тэ бас одоо ноосоор хамгийн олон төрлийн бүтээгдэхүүн хийж байна. За тэгээд манай Монгол эмэгтэйчүүд бас тэр сүүн бүтээгдэхүүнээр гайхалтай бүтээгдэхүүн хийдэг тийм соёлтой ондоошлтой хүмүүс юм байна гэдгээр би хэсэм бахархаж байла. Тэгэд нэр бол малчид маань их соёлын үеэд хийдэг. За бид 10 гаруй төрлийн одоо тэмээний сүгээр бүтээгдэхүүн уламжлалт аргаараа хийж байна. Мөн одоо тэр ноосоороо бид уламжлалт аргаараа тий маш олон төрлийн дээс, ногт, ширдэг гэх мэт олон төрлийн бас бүтээгдэхүүн хийж байгаагаараа дэлхийн нийтэд маш ондоошч байна. За тэнд би Монгол арх ааруулаа аваадсан. Тэгээд одоо дэлхийн хаан чин тэмээний сүгээр сүүний арх гаргадгүй байна гэдгийг би бас мэдээд монголчуудаараа маш их бахархсан байна. За танах чин тэмээний тусгай үйлдвэр өгсөнтэй тийм бол сумчаа. Тийм манай одоо Монгол орон 4 үйлдвэр 2 омог байдаг. Манай одоо хул цомонд алтхын хүрэн борд тэмээний омог одоо үйлдвэр байж байна. За энэ үйлдвэр өгсөн бусад одоо омогоос юм үйлдвэрээс юугаараа ялгаа тавьдаг юм бэ? За манай алтхын хүрэн бор омгийн тэмээ бол одоо эрдэмтэд судлаачид бол одоо мах ноосны чиглэлээр дагнан өсгөл илүү тохиромжтой гэж үздэг. Бид одоо тэднээс бүхий л төрлийн ашиг шимийг авдаг. За мөн одоо манай алтхын хүрэн бор омгийн тэмээний онцлог бол бэлчээр ашиглах гайхалтай чадвартай. Гайхалтай чадвартай энэ тэмээ байдаг. Та яагаад гайхалтай гэж хэлж байгаа? Бид нар нөгөө одоо жишээлх юм бол манай говьд бороо маш бага ордог штэ. Тэгээ бидний тэмээ чинь бэлчээр их. Тэгээ тэр хаан арай өвл манай тэмээд одоо хаашаа явбал илүү бэлчээр байна. Хаашаа явбал одоо усаа олж уух тий зарим нөхцөлд бороо орсон үед ч гэдг юм уу. Одоо намар одоо хаан сүлтэй байна гэдэг тэмээд маань ихэвчлэн өөртөө ингээд яваад тэр тохиромжтой бэлчээр дээр хамгийн бэст бэлчээр дээр ингээд очицсан байдаг байхгүй юу. Бид нар ч ерөнхийдөө нэг тэмээчд олонтой за танай тэмээ энд байна, тэнд байна гэж ингээд аягүй гоё хамтарч ингээд тэмээгээ малладаг. Малчин үн хаашаа нүхээ шийддэг бол танай хулт сумын тэмээ нүрэг хаан уторлах хаашаа зуншлах сайтай байгааг тийш өөрсдөө бараг шийддэг гэсэн үг үү? Тий, өөрсдөө бараг бэлчээр ашиглах гайхалтай чадвартай. Энэ талаар бас тэр омгийн одоо омог баталж байгаа хүмүүс бас онцлон битсэн байдаг. Хүрэн бор зүстэй бэлчээр ашиглах гайхалтай чадвартай тэмээ байна. Та хэдийн ингэ саадаг вэ? За манайх жил болгон одоо 30 хүртэлх ингийг битэр нөгөө манай нөхөр манай хам бол гуруулаа. Тэгээд бид хэд өөрснийхөө яг нөгөө хүнийхээ хүмүүснийхээ байдал тохируулаад ингээ авч үлддэг байхгүй. Тэгээд жил болгон нэг 30 гаруйхан линг авч саадаг та хамгийн максимум хэмжээнд байлгаж авдаг. Тэгээд бусдын одоо бэлчээр ярина гэж ингээ харилж байна. Манай хоёр бүхтэй тэмээчин бас тийм ч олон газар байдгүй шүү дээ. Одоо жишээлбэл арабууд гэхэд нэг бүхтэй ч байдаг юм уу гээд. Та яг энэ олон улсын хурл дээр өөртөөгөө адилхан тэмээний аж ахуй эрхэлдэг, тэмээ малдаг, одоо манахаар бол малчин шүү дээ, тийм хүмүүстэй хэр танилцсан? За тэнд нөгөө
Кенийн тэмээчин энхэг улсын тэр олон мужуудаас ирсэн тэмээчин тийм ах нар ирсэн. Тэднэртэй их маш их танилцсан. А соёлын хувьд бас нэлээд ялгаа байсан шүү. Жишээлхиим бол одоо манай Монгол чинь одоо эрэгтэй эмэгтэй альч хүмүүс хааж ин за голцоо эмэгтэй хүмүүс хааж ин манай орнд. А энхэгт бол дандаа эрэгтэй хүмүүс хааж ин. Тэдгээрээ маш онцлог байлаа. Тий. Оо сони. За Кен бол бороо орох нь бол манахаас ч бүр цөөхөн билгүүтэй. 3 жилдээ 4 жилдээ нэг удаа бороо орлоо гэж яригддаг юм л шүү дээ. Тийм Кен улсын нэг тэмээчин эгчтэй танилцсан. А тэр бас тэр тухайн орныг би бас маш их сонирхож байсан. Тэнд бас Монголтой адилхан маш бага бороо орж байна. Тэгээ мөн л тэмээ байнга нүүдлэлж ингэж байна дэлхийн тэр. Тэгээ бидний одоо бид нөгөө тулгамдж байгаа асуудлуудаа ярьсан. За дэлхийн нийтэд тулгамдж байгаа асуудал нийтлэг одоо уур амьсгалын өөрчлөлт байна. Усны хомсдол, за бэлчээрийн хөрлцөө юм уу байж байгаа тухай маш нийтлэг ярьж байна. За мөн бид нөгөө тэмээний сүг тэмээ дэлхий дээр маш ховор байна. За мөн тэмээний сүв маш хамгийн онцлогтой сүв байна. Бусд малын сүнээс тий. Ингиний хормог. Тий. За ингиний хормог мөн одоо манай Монгол улсад байгаа юм байна л гэж би ойлгосон. За тэгвэл энэ уур амьсгалын өөрчлөлтийн сөрөг үр даврыг бууруулах эсвэл цаг уурийнхаа нөхцөл байдлаа уялдуулад тэмээгээ одоо адгуулан малхад ийм ийм гарц шийдэл байна гэдэг зүйл юу ярьж байгаа хүмүүс? За үүн дээр бид ингэж ярилцаж байна. За дэлхийн нийтээр энэ тэмээжин хүмүүс маш их соёлын өвийг тээж байна. За тэмээчд бас нөгөө нэг амжиргаа муу байгаа учраас тэр тэмээчд газар авч чадахгүй байна. Жишээлх юм бол энтэг улсад тэмээчд газар авч чадахгүй байна. Үүнийг одоо тэр LPPS гэсэн төрийн бас байгууллагаараа дамжуулж засгийн газрын хүмүүст уламжилж байна. За тэнд бас тэмээг нөгөө улсын амтан энтэг улс маань улсын амтан болгосон байна. Тэгвэл яагаад тэмээ бэлчих газаргүй байгаа юм бэ гэж ингэж одоо засгийн газартаа уламжилж байна. За бид нар мөн ялгаагүй одоо энэ тэмээ 24 ам маань тэмээний жил учраас малчит маань тэмээчд маш дуурах хэрэгтэй байна тий. Бид нар юу хиймээр байна? Тэмээгээ хамгаалсан ямар бодлого хийгээсэ гэж засгийн газараа хүсэж байгаа юм бэ? Тэний тэмээчд өөрснөө маш их дуу хоолойгоо нэгтгэж ярмаар юм байна гэж ойлгосон. За мөн одоо манай говьд уул урхай одоо манай орны эдийн засгийг авч яваа уул урхай Өмнөгов аймагт манд байна шүү дээ. Тэнд одоо бороо орох нь маш багасан учраас тэмээчд бас дуурах хэрэгтэй байна. Яагаад гэвэл тэмээний бэлчээр бас хомигдож байна. Мөн одоо тэр бэлчээрэнд ороод л усны хомсдол маш их үүсэж байна. Тэмээ хамгийн одоо тесвэртэй гэдгээр нь одоо ямар нэг усан дээр тэмээг хамгийн сүүл нь усалдаг байхгүй юу? За үүн дээр бас тэмээчдийн одоо анхаарад тэмээ гэдэг амтыг бид хамгаалах хэрэгтэй. Тэмээндээ бас тийм усны асуудлыг бас төр засаг маань дэмжээсэ гэж би бас хүсэж байна. Бусад орн жишээлбэл тоо толгоо богино хугацаанд тогтсон цөөрч байгаа 5 шүү малын нэгийг одоо малж байгаагийн үед онцгой нэмэгдэл өгөх юм уу урамшуул засгийн газраас нь дэмждэг тийм юм байдаг юм байна уу? За үнийг одоо за онцгойлон бас тийм сайн дэмжигдээгүй байна. Энэ бол эхлэх шатанда яригадад явж байгаа юм байна гэж би дотроо ойлгосон. За энтэг улс маань одоо тэмээчдийг маш их анхаарч эхэлж байгаа юм байна. Тэр сүүс сүүн бүтээгдэхүүн дэлхийн нийтээрээ тэмээний сүү одоо маш ангаах одоо сахарын өвчин тэр аутизмын асуудал тэр аутизмын өвчнийг ангаах онцгой чадвартай гэдэг дээр одоо маш дуу хоолой нэгтгдээд ингээд явж байгаа юм байна. Анхаарч энэ тэмээний сүүн дээр маш их ач холбогдол өгч байна. Магадгүй одоо тэмээчд бид тэр одоо жил бүр тэр аутизмтэй хүүхдүүд дэлхий дээр маш их өсөж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр одоо ангаах тэр гайхалтай сүү тэмээчд бид нарт байна. Тэгэхээр бид нар бас тэр хүүхдүүдийг одоо тээ асуудалтай хүүхдүүдийн тоог одоо цөөлөхт тээ тэмээний сүүгээр нь бид бас маш их хов нэмэр оруулах хэрэгтэй байна гэж би бодож байна. Дундгой эмэгт ер нь залуу тэмээчин хэр олон байх юм? За залуу тэмээчд ерөнхийдөө бидний үеийн залуучууд байна шүү. Энэ бас их онцгой. Би бас тэр тэмээчдэр их барахж байна Монгол тэмээч дээр. За дэлхийн нийтээр бас нөгөө энэ малчтын дараагийн залхамж халаа хинбэ гэдэг маш том асуудал болж ирсэн байна. За жишээлх юм бол энэ тэгт бидний уулзсан тэмээчд дандаа настай хүмүүс бүр
цагаан сахалтай болцсон бүр настай настай усуд болсон байна. Тэгэхэд манай Монгол усад харьцангуй гайгүй байна тий. Одоо 35-аас 55 насны орчим тэмээчд олон байна шүү дээ. Би тэгээ бас Монголд тэмээчдээр барахч ялаа. За мөн одоо бас нэг юун дээр анхаарах хэрэгтэй байсан бэ гэвэл тэр эмэгтэй хүмүүс хөдөөг зарахгүй байна гэдэг зүйл яригдчихсэн. Би бас манай усад бас ялгаагүй гэж бодож байна. Дандаа зайлал залуучууд хам тэр хөдөө ачхыг авч явж байгаа шүү дээ. Тэгээ бас төдийлөн бас бид нар дэлхийн улс орныг бодвол манай Монгол эмэгтэйчүүд тавцсангүй сайн оролцож байна. А бас одоо хоошид эрэгтэйчүүдтэйгэн бас адилхан үүрэг гүйцэтгэе яваасай гэж бас залуучуудаа уриалмаар энэ. За танад зун жуулчид ер нь хэр их хэрэг үү? За хүмүүс одоо манайхыг их жуулчин авдаг гэж ойлгодог. Бид нар нөгөө цагаан сургуулийн аялал жуулчлалын бүсэд одоо нутгалдаг. А энэ манай тэмээний одоо дагнан одоо тэмээг дагнан өсгснөөр тэр нутаг хамгийн тохиромжтой бэлчээртэй байсан. Одоо манай нөхөр тэр бэлчээр сонгохдоо маш гарамгай юм залуу байдаг байхгүй. Тэгээд тэр цагаан сургуулийн аялал жуулчлалын бүсэд байдаг гэдгээрээ хүмүүс бидрээ дандаа нөгөө жуулчдыг хүлэн авдаг гэж ойлгодог. А бид нар бас яг жуулчин хүлээж авдаггүй зүгээр одоо тэмээгээ дагнан малаад явдаг айл байгаа. А мөн одоо бидрийг тэмээ онол тэмээчин айл гэдэг утгаараа тэмээгээ онол ачээ гэж одоо зочид маш их ирдэг. Бид нар тэмээгээ онолдог. Ингээд нээлттэй ханддаг байгаа. За анхудаа хилиндээс алхаад энтгэгт очисон чинь сэтгэл ямар байна вэ? А би хамгийн одоо гадаадад очисон хамгийн анхны орон гэдгээрээ би энтгэг улсыг маш их харалж байна. А тэнд авах зүйл маш их байна. Мөн одоо төгс зүйл гэж байдгүй шүү дээ. Бас мэдээж хэрэг бас сүйдэртэй зүйл байлгүй л яах вэ? Хаан дэлхийн хаанч байна. Би тэгээд тэр энтгэг орныг маш их харалж байна. За яг хурал болсон хотын сонин сайхан юу ах вэ? За тэр Садрын хотод маань одоо яг өвөл болж байна. Өвлийн үйлдэл болж байна. Өвлийн үйлдэл болж байгаа гэсэн бүх зүйл ногоон байна. А тэгээд тэнд би нэг зүйл дээр маш сонирхолтой байсан тэр юу вэ гэвэл тэнд одоо төрөл бүрийн маш их ойм энтгийг ер нь маш их уултай ойм маттай газар байна. За тэгээд тэнд нөгөө бар зэрлэг амт баавгай гэх мэт зэрлэг амтд маш их байна. Тэгээд тэр зэрлэг амтд өдөрт бараг 10 гарын хонь барьдаг гэсэн тийм судалгаа байна. Тэрийг ярьж байсан. Тэгээд тэмээг бас барьдаг гэж ясан. Тэр нь маш одоо надад ноцтой санагдаж байсан. 2024 он маань олон улсын тэмээний жил учраас тэмээчт маш идэвхтэй байгаасаа олон одоо тэмээг төрсэн асуудлыг шийдээсэ мөн тэмээг хамгаалсан олон ажлууд манай улс орон хийгээсэ гэж тэмээчин хүний хойд бодож гээ. Тийм магадгүй манай улсад тэмээ нийт одоо мал сүрхийн 0.5% эзэлж байгаа шүү дээ. Тийм энэ одоо тоог өсгмөр байна тийм ээ. А мөн одоо би тэмээчин хүнийхэн хувьд тэмээг одоо манай Монгол орон одоо хоёр бүх тэмээний үлгийн нутаг байна. Тийм учраас тэмээгээ хамгаалсан одоо магадгүй одоо хилээр хоёр бүх тэмээгээ амдаар нь гарахгүй байх тийм бодлого хэрэгжүүлээсэ гэж хүсэж байна. А мөн одоо тэмээг одоо мал махны тэг борлуулах гад одоо энэ махны захууд руу амдаар нь тээрлэхгүй байхыг байгаасэ гэж би бас хүсэж байна тий. Тэмээг хамгаалсан энэ ажлын хүрээнд. За хэдүүлээ тэгээд 2024 оны эхний сард тэмээ хамгаалах талаар олон улсын хурал та оролцоо. Тэгээд таны оролцсон сонин сайхан хурлаас бас гарсан шийдвэр гээд тэр талаар хоёлаа ярилцчихлаа. Тэгээд бас залгаад олон улсын ажлууд хийгдэх баха. За баярлалаа. Намайг урьж оролцуулсанд баярлалаа. Тэгээд монголчууд маань сар шиндээ сайхан шиндэрээ. За манай нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсан танд бас баярлалаа. Танаа тэгээд тэмээ сүргийн тоо өсөн өрчих болтох бай. За тэр ерөөл батаршгээ. За үзэгчтэй өнөөдөр бид нэвтрүүлэгтээ зочноор Дундгой аймгийн Хулд сумын тэмээчин Хандатай Бүгд Найрамдахын Итгэх Улсад болсон тэмээний аж ахуй эрхлэгчдийн болон тэмээг хамгаалах олон улсын хуралд оролцоод ирсэн сонин сайхнаас нь ярилцлаа. Та Монголын мэдээ сувг Явлаа Ирлийн нэвтрүүлгийн шин дугаарыг хүлээвч үзлээ.